Монгол Улсын барилгын салбарт 8500 гаруй аж ахуйн нэгж байгууллага тогтвортой үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тэдгээрийн салбарт оруулж буй хувь нэмрийг үнэлэх, олон нийтэд сурталчлах, цаашдын өсөлт хөгжил, хамтын ажиллагааг дэмжих зорилгоор барилгын салбарын топ аж ахуйн нэгж байгууллагыг эрэмбэлэх үйл ажиллагааг зохион байгуулж байна. Уг үйл ажиллагааг олон улсын жишигт нийцсэн судалгааны аргачлал, бодит гүйцэтгэлийн үнэлгээ, эдийн засгийн үзүүлэлтүүдэд үндэслэх бөгөөд топ гүйцэтгэгч, топ төсөл хэрэгжүүлэгч, топ барилгын материал импортлогч, топ барилгын материал үйлдвэрлэгч, топ зураг төслийн компани гэсэн таван үндсэн ангиллаар шилдэг байгууллагуудыг эрэмбэлнэ. Энэхүү дүн шинжилгээ нь салбарын бодит байдал, хөгжлийн чиг хандлагыг тодорхойлохын зэрэгцээ шилдэг аж ахуйн нэгж байгууллагуудын үйл ажиллагааг үнэлж, хэрэглэгчдийн зөв худалдан авалтыг дэмжих, салбарын тогтвортой хөгжлийг тодорхойлоход чиглэнэ. Бидний үйл ажиллагаанд идэвхтэй оролцож 2025 оны 6 сарын 15-ны дотор шаардлагатай мэдээлэлээ илгээж хамтран ажиллахыг урьж байна. Та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 91 тэг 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 2 87 дугаарт холбогдоорой.